Миний хувьд бол зам тээврийн осол биш. Энэ бол уралдаанд орж явах үеийн осол. Мотоспорт бол маш сайхан спорт. Гэхдээ энэ гудамжинд хэрэгжилж болохгүй. Жижигхэн тооцооллын буруугаас хурд бол дахин үржигдээд тэгээд энэ дээр бол одоо алдаа гараад энэ аваар гарсан байгаа. За би бол тамирчин хүн. Тэгэхээр тамирчин хүн ямар нэгэн спортыг сонгосноор тэр спортын давуу болон сул тал гэж байдаг. Миний хувьд бол ер нь экстрим спортод илүү сонирхолтой. За жүдо бүх бие хамгаалах, хурлаг. За тэгээд дээр нь мотоспорт. Тэгээд 2017 оны 5 сарын 13-ны өдөр Монголын Бартат замын Баха 250 гэж уралдаан байдаг. Тэр уралдаанд орж явах явцдаа би аварт орсон. Тэгээд ер нь бол монгол хүн хөлөг морой ноос унчаад морин муулдаггүй шүү дээ. Тэгэхээр яг тэрнтэй адилхан би энэний дараа тэрэгэн дээр суучаад машинаа тэргээр сольчоод амьдралынхаа алхаж явах хүүхдүүдэд тэрэх тэр хүч чадлыг өвчтний ороор сольчоод тэгээд миний бодсон юм бол би эрсдлээ тооцоогүй л байсан. Амжилтанд хүрсэн хүн үргэлж ялалт өгдөг, тэмүүлдэг. Ялалт руу тэмүүлж яхад ямар ч одоо тэр эрсдэл үүсэхгүй юм шиг заримдаа боддог. Тэгээд хурдаа тохируулаагүй. Мэдээж замаа үзчихэд дараагийн удаа явахдаа бол зам дээр бол маш жижигхэн тооцоол буруу гаргасан. Жижигхэн тооцооллын буруугаас хурд бол дахин үржигдээд тэгээд энэ дээр бол одоо алдаа гараад энэ аваар гарсан байгаа. Би чинь Солонгост очиод хагалгаанд ороод 2 сар уцсны дараа сүүлдээ төлбөр маш их гардаг мэдээж. Тэгээд буцааруулсан. Тэр үед маш өндөр халуунтай. А гэхдээ тэр хүртэл би оншоо мэдээгүй байсан. Хамгийн сүүлд буцаас 2 хоногийн өмнө эмчнэрийн зөвлөгөөний хурлаар орсон. За ингээ эмчнэрийн зөвлөгөөний хурлаар ороход бол 10 солонгос эмчийн эсрэг талд орчуулагч манай аав, миний хань бид гурав байсан. За ингээ байж хат эмч босч ирээд тэр үл явтны миний амьдралдаа үнэхээр тухайн үед сонс хамгийн хүнд мэдээ байсан. Тэр нь баясгалантаа хүзүүний төвшин C4-ээр гэмтсэн. Босох боломжгүй, цаашдаа удаан амьдрах боломжгүй гэж хэлсэн. Тэгээд гэхдээ амьд байх сайхан, магадгүй танд 3 сая сарын нас байгаа гэж хэлж ирсэн. А тэгээд тэр үед бол хүн нэг жоохон ч гэсэн юмнаас дэгээд ч гогдож авмаар санагддаг. Жоохон ч гэсэн дэм авмаар санагддаг. Тэгээд Солонгос ий гэж явж асуужсэн л да. Таны өвчтөнгүүдээс одоо ингээд явж байгаа юм байгаа үсттэй гэсэн харамсалтай байхгүй. Тэгвэл дэлхийд ядаж байгаа юм байлгүй дээ. Гэхэд бол уучлаар яг ийм төвшөнд байдгүй маа гэж хэлсэн. Тэгэл тэр үе бол маш хэцүү байсан. Үнэхээр хэцүү байсан. Ганц бодсон юм нь би өөрийгөө бодоогүй, би ч 4 хүүхэдтэй хүн, бас хантай хүн, аав ээж маань байна, найз нөхд маань байна. Тэр үед ерөөсөө би чаднаа л гэж бодсон. Чадах ёстой. Яагаад би өөрийнхөө төлөө биш, би тэр хүмүүсийн төлөө амьд үлдэх ёстой. Тэр хүмүүсийн төлөө сайн сайн амьдрах ёстой. Тэгээд дээр нь би их нэртэй өгсөн амлалт байсан. Би гайхамшиг бүтээнэ гэж амлаж исэн. Тэгэл тэрнийхээ төлөө одоо ингээл одоо болтол зүтгэж ил явна. Гайхамшигаа бүтээж чадаагүй. Гэхдээ гайхамшиг би гэдэгт итгэсээр л явна. Ерөөсөө хань гэдэг үгийг хан мэт. Өнөөдөр авч яваа хүн бол миний эхнэр. Тэгээд миний эхнэр Мөнхтия гэдэг. Бид хоёр 21 жил цугтаа амьдарч байна. Энэ хугацаанд бол ээж шиг минь, эхнэр шиг минь, охин шиг минь одоо тэгж бүх талаараа нөхөж явдаг. Маш сайхан эмэгтэй. Би бол Монголын бүх эмэгтэйг энэ эмэгтэй шиг бас мундаг гэж бас боддог. Эмэгтэй хүн болгоны дотор маш хүчтэй чадвар байдаг. Тэгээд одоо өстой нөгөө хэлэх үг олддоггүй шүү дээ. Энэ уран дулаан цаг холын зам энэ үед бол бид нар бол одоо яарч байдаг. Монгол хүний нэг зам байдаг л да. Жилийн 4 улиралтай учраас үргэлж яарч идэг. Яарснаар юунд хүрэх вэ гэдгээ сайн бодох хэрэгтэй. Хүн хурдан явж ирүүш, сайн явж ирүү гэж асуудаг. 20 км цагийн хурд хэтрүүлж явснараа 500 км газарт та ердөө 30 минут л хожино магадгүй. Гэхдээ энэ нэрслийг 30 дахин ихсгэж байгаа ш. Тийм болохоор хурдаа тохируулаад яв. Та ялангуяа хайртай хүмүүсээс суулгацсан өөдөөс чинь ирж байгаа замын хөдөлгөөнд орж байгаа бүх хүн гэр бүлээрээ явж байгаа. Тийм болохоор энэ бол маш том хариуцлага. Хурдаа тохируулж яваарай. За тэгээд дээр нь би бас нэг юм хэлхийг хүсэж байна. Аял зугаалга, амралт энэ үед арх дарс уусан үедээ автомашин хизээч битээ барь. Энэ бол одоо тамийн хилч гэдэг байдаг бол тамийн хилчээс өөрчлөх болно. Арх уусан үед хүний сэтгэн бодох чадвар өөрчлөгдөнө, самбаачлахтай өөрчлөгдөнө. Энэ хэмжээгээр одоо та эргэн тойрон давуул ерөөсө хутг орсон халуурчингаас илүү аюултай үйлдэлийг үзүүлж байгаа. Тийм болохоор арх уусан үед жолоо хизээч битээ бариарай гэж л уриалмаар. Тэгэхээр залуучуудаа хэлэхэд мотоспортоор хичээллээ. Мотоспортод маш сайхан спорт. Гэхдээ энийг гудамжинд хэрэглэж болохгүй. Тийм ээ? Энийг гудамжинд битгий хэрэгэл. Мотоспортоор хичээлдэг залуучуудын давуу тал байдаг. Тэр хэдий ч гудамжинд уралддаг. Яагаад гэвэл өөрийнхөө чадварыг, техникийнхээ чадварыг мэддэг болчихсон учраас уралддаг. Хэрвээ одоо залуучууд маань үнэхээр давхимаар байгаа бол энэ спортоор хичээл. Гудамжинд битгий давх, хурд битгий хэтрүүл. Замын хөдөлгөөний дүрэм гэдэг бол одоо маш чухал юм байгаа. Энэ бол зөвхөн таны өөрийн амнаас биш, эргэн тойрон байгаа бүх хүний чинь хамгийн хайртай гэр бүлийг чинь өмнө хүлээх таны үүрэг. Тийм болохоор ерөөсөө замын хөдөлгөөнд оролцохдоо хурдаа битгий хэтрүүлээрэ, анхаарал болгоомжоо сайн авч яваарай л гэж дүүнертэй захинда. А мэдээж зогсох бол маш хэцүү байдаг. Маш хэцүү байдаг. Маш удаан хугацаанд бэлтжиж яриа гэж зогсдог. Тэр зогссны дараа даралт ундаг. Гэхдээ зогсох мэдрэмж үнэхээр гоё. Нөгөө өдсөж үзээгүй хүн талхны амт мэддэггүй гэдэг шиг яг өвдөж үзээгүй хүн бас сайн ойлгохгүй. А гэхдээ зогсох мэдрэмж бол үнэхээр их гоё. Өнөөдөр би хүүхдүүдтэй мөрөөдлийн тухай мөрөөдөл мөхгүй гэж лекц уншдаг байсан. Би хурлын гишүүн болохоос өмнө би 21 аймгаар тойрч хүүхдүүдэд лекц уншиж байсан. Хүүхдүүд та их азтай маа, та их сайхан их нартай. Та гоё мэрэгжилтэй, таны кинонууд гоё. Би тэднэрт зөрөөд нэг л хэлдэг байсан. Та нар надаас илүү азтай. Яагаад гэвэл та нар ямар ч хүн хүсээ та нарын насыг авч чадахгүй. Тэр гоё насандаа, хүүхэд насандаа байд. Хоёрдугаар та нар хэний ч тусалцаагүйгээр өөрсдөө гүйж харайж тэ. Энэ бол хамгийн том аз жаргал байдаг. Алхаж байгаа хүн алхахын аз жаргалыг мэддэг. Тэгэхээр энэ бол маш гоё аз жаргал байдаг шүү л гэж хэлдэг шин. Тэгээ мөрөөдөл мөхгүй эцэст нэлэхэд.